이렇게 모두 시체 다오띵 아로띠어 드림인데 그러야 오늘들 허일몽 거는 거로하니 드루드거스레이니긴 비엠바렉 문 다오큰다 신스레민디 그러야 오늘들 밑에가 라이킹 저 설벌저진 저가 자임내긴 어떤 약가라 탓승 밑에일렉 다오다와지야 자 요니 오늘 라이킹 저신 어떤 어떤 모직 담은승 차가가링 다오그 의료들 자원 자유대 그 지켜 줄덕 차가가는 우직들 어떤 어른지 자약 7개 문 미시시피 모체다 하설크니 얼마서 25군 알바마 모체다 니쿤 어 담나서 증이 어떤 언 자유대 타고 우직들 벌선 대구도 우직들 바선 가락 되는 후 차가가는 어떤 언 자유대 우직들 다흔 답득되지 자 노트링 어떤 가스트가 밑에서 스케드 테니스 모체다 7군 자인 보다 더 미시시피 모치때 헤딜때게 맥네리 그때 어떤 카운티에 7 군 안에서 알츠 자멍 어떤 아칸자스 모치때 두룽 군아멍 에디너스 모치인 어떤 체카고 호텔에서 바로 호 쪽때 바이 어떤 벨베데르게 호텔 자 아폴로 어떤 티아트링 어떤 데이비드 노스니 올마스 닉 군나스 버지 29 군 어떤 비트 김츠 그때 ийм мэдээлэл гарчээ. Мөн үүний зэрэгцээгээр Индиана мужийн Суливан Каунтид мөн одоо 3 хүн амьсаа алдсан. Мөн Миссисипи мужийн одоо хойд дүүргүүдээр хар салхи боссны улмаас наад зах нь 1 хүн амьсаа алдаж 4 хүн одоо хүнд бэртэж гэмтсэн гэдэг мэдээ гарчээ. Өнөөдөр Бемгаргийн одоо өглөөний байдлаар Америкийн эцсийн улсын одоо Индиана муж, Иллиниос, Арканзас, Теннесси, Кентаки, Охайо, Мичиган, Миннесота мөн одоо Висконсин мужуудыг дамансан нийт 350 мянга орчим одоо оршин суугч хүмүүс хар салхины улмаас тогтолцоогүй болсон тухай мэдээ гарч байгаа юм аа. Мөн өнөөдөр Вашингтон ДС-ийн хот орчмын одоо муж зарим одоо дүүргүүдээр маш хүчтэй салхи дэгдэж цагаагаарын одоо он цагаалтаа үзэгдэл болно гэсэн ийм анхаарал болгоос гарсан байна юм аа. За дараагийн мэдээ бол мэдээж ерөнхийлөг жаасан Дональд Трамптай холбоотой бас тооч мэдээ байна. За өчигдрээс хойш Америкийн эцсийн улсын одоо хэвлэл мэдээллүүдээр үндсэндээ ерөнхийлөг жаасан Дональд Трампыг тойрсон мэдээ бол хөөрчин. Өнөөдөр гарч байгаа олны одоо агаадаг татсан шинэлэг мэдээ бол ерөнхийлөг жаасан Дональд Трамп ерөнхий мэгмэр гаргийн одоо өвдөд Манхаттан одоо дүүрэгт очиж шүүгчийн өмнө одоо мэдүүлэг өгнө гэсэн ийм бас мэдээ гарч байна. За Манхаттан дүүргийн одоо ерөнхий прокурорын газраас гаргасан мэдээс үзэхэд ерөнхийлөг жаасан Дональд Трамп Ирэх мэгмэн гаргийн одоо өдөр 2 цаг 15 минутын шүүхтэр одоо очих ёстой гэдэг ийм мэдээлэлээр баталгаажуулсан байна. А мөн үүнд холбоотойгоор эргэж засны одоо сонгуулийн кампанит ажлын одоо өдөртөг хаштабаас гаргасан хуурайс үзэхэд даваа гарагт эргэж засан бол одоо Флорида мужаас хөдөлж за өөрийн одоо хувийн онгоцоор Нью-Йорк одоо мужид хотод очих. Удмаа өөрийн одоо Трамп тавардах одоо гэрте очиж одоо хоноглон гэдэг ийм бас хуурийг гаргасан байна. Улмаара мэгмэр гаргийн одоо өглөө одоо хойрын дагуу одоо шүүхтэр очиж одоо шүүгчийн өмнө мэдүүлэг өгнө гэдэг ийм бас одоо хуваарийг олон нийтэд бас мэдээлсэн байна. За тиймээс Нью-Йорк хотын хувьд энэхүү одоо болох үйлдэлтэй холбоотойгоор одоо аюулгүй байдлыг сахихтай холбоотой одоо томоохон ажил одоо өрнөж байна. За энэ ажил зөвхөн одоо Нью-Йорк хотын цагдаагийн газраас гадна за мужийн зүгээс мөн одоо холбооны зүгээс API болон нууц албаны одоо томоохон одоо хүч оролцож байгаа тухай ийм мэдээлэл гарч байгаа. За ингээд Нью-Йорк одоо хотын одоо шүүхийн иргэн тойрны одоо гудам талбайг одоо хаах хөдөлгөөнийг хязгаарлах ийм одоо ажил яг одоо өрнөж байна. За энэ хооронд өнгөрсөн жилийн одоо Дональд Трампыг дэмжигч бүгд найз намын одоо зарим гишүүдийн зүгээс за энэ үйл явдлыг одоо эс одоо буруу шаасан зулмаар одоо өнгөрсөн жилийн Дональд Трампыг дэмжигчдик одоо турхирсан урайлсан утгатай ийм мэдээллийг одоо гаргаж байгаа. Тиймээс Нью-Йорк мужид олон одоо Нью-Йорк хотын хувьд энэхүү одоо болох үйл явдлыг одоо аюулгүй олон нийтийн одоо аюулгүй байдлыг одоо чанс сахих нүсрэ ажил өрнөж байгаа нь тодорхой байна. Зашин дотоод энгийн жаасан Дональд Трампыг одоо нийтээ 30 орчим одоо зүйл ангаар буутгаж байгаа тухай үүний дотор наад зах нь нэг одоо эрүүгийн хэрэгтэй зэрэгтнээ татчих байгаа тухай ийм мэдээлэл бол гарч байгаа. Гэхдээ саяын Grand Jury буюу одоо танхимын шүүхээс гаргасан шийдвэр бол одоо хараахан олон нийтэд дэлгэдэггүй. За энэхүү одоо мэдээллийг албан ёсоор инклюж часан Дональд Трампыг одоо шүүхийн өмнө очих үед үүний задалж одоо түүн тулгаж байгаа зүйл ангийг одоо уншиж танилцуулах ийм үйл явдал болох юм аа. За сүүлийн мэдээ бол цахилгаан машинд олоход $7,500-ын
кредиттөө одоо бас товч мэдээ байна. За бид өгөн мэдэж байгаа өнгөрсөн жил дараагийн хэд цаасын конгрессоос цахилгаан машинд $7,500 кредит олгохоор хуулийг бол батлан гаргасан байгаа. За хэдийгээр хууль батлагдсан боловч хуулийн хэрэгжилт одоо хангалтгүй байгаа үндсэн шалтгаан бол за энэ хүү $7,500 кредитийг одоо ямар машинд олох тухай маргаан бол өрнжээ. За засгийн газрын хувьд одоо Made in America буюу дараагийн хэд цаасад үйлдвэрлэсэн одоо бараа бүтээгдэхүүнийг дэмжих одоо бодлогын хүрээнд за энэ хүү $7,500 кредитийг бол зөвхөн дараагийн хэд цаасад үйлдвэрлэсэн машинд олох ийм бодлого барьж байгаа. Харин нөгөө талд босод одоо гадаад улс орнуудад үйлдвэрлэсэн Европын орнуудын одоо атмосферийн үйлдвэрлэгчдийн цахилгаан машинд энэхүү одоо кредитийг олох хэсэг тухайн маргаан одоо үргэлжилж байна. За тиймээс 4 сарын 18 засгийн газраас энэхүү одоо 7500 кредитийг ямар маркийн ямар машинд олох тухайд эргэнгөө жагсаалтыг нийтлнэ гэсэн ийм мос мэдээллийг гаргаж байна. Цаашдаа энэхүү одоо $7,500 кредитийг авах одоо боломжтой. Машинэдэн жагсаалтыг сар болгон одоо шинжилэн одоо нийтлнэ гэсэн ийм одоо мэдээллийг өчигдөр IRS буюу татварын албанаас олон нийтэд мэдээллээ. За тиймээс тухайн үед энэхүү одоо цахилгаан машинд олох $7,500 кредитийг ямар маркийн ямар машинд олох тухай мэдээлэл дэгрэнгүй олсон тухай үед манай сугаас эргүүлэн мэдээлэх болно. Та бүхэнд Бэм гаргийн точ мэдээг өргөлөө анхааралтай болсон үзэгчдэд маш их баярлалаа. Та бүхэн амралтын өдрүүдийг аятхтай сайхан өнгөрүүлээрэй. Дараагийн мэдээгээр утахгүй болжээ.